Hello kitties, welcome to my channel. Illugan World and Vibe. Naima Oscar. Subscribe that join my day. Kitties family. Hayır. Ингээд өнөөдөр шин гарч ийн гинт ингээд бичлэг эхэлчлээ. Бүр ингээд гинтийн байдлаар YouTube хийж эхлээд тэгээд одоо ингээд шууд эхэлцгээе. Тэг яах гэж байгаа зам дээр ярьцгаая. Let's go. Би нэг юм хувцас өмссөн. Тийм юм цүнхтэй нэг иймэрхүү хувцастай байна. За гээд эхлэе. Гэрээсээ гараад ирлээ. Цатадаа амар салхитай байна. Эдитэй хамт би Окланд гээд Окланд гэдэг юм одоо Сан Францискогийн арай нэг жоохон арай өөр хот гэх юм уу тэгээ ойрхон байдаг. Ерхэд бол ерхэд тийм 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 ээ. Тэгээ тийш явж гинэ. Тийш яагаад явж байгаа юм бэ? Тэр хуцаад энэ халуун Микки бүрш нь ингээд энэтэй ингээд тогтоочвол яаж ийн алиу тогтох нь харцгаа гэлээ. Ямар гайт юм бэ ч одоо. Бодох юм уу? Йой, бүр хүзөө татлаа ингэж явсаар. Йой. За тэгээ тийм Оклендгийн хот руу явж гинэ, явах гэж гинэ. Тэгээд би тэгээд бас явхад би өөрөө бас явж үзээгүй тийшээ. Юугаар бол машинаар явж үзсэн мэдээж. Би өнөөдөр бартаар явах гэж байна. Одоо метро шиг тийм юмар. Тэгээд би ерөөсөө тэр Оклендгийн хот руу бартаар явж үзээгүй. Эди зам мэддэг. Тэгээд Эдитэй хамт тийшээ бид хоёр орж үзээгүй зүгээр юм дэлгүүр орж үзьгээд тэгэд эндээс хотоосоо гараад амьдардаг хотоосоо гараад явах гэж байна. Йой. Би ч юм тайлбарлана гэж та лүү тийм аа. Аа. Далахынсаа өөрийгөө бодлого шаагаад авах юмсан. Үнэн бүтлгүй бүгс юм ярьж марна. Йой гэхдээ гарч хилээд байна. Машин ирж авах үедээ ийм хөөрхөн ийм залуухан байж дайруулад өгчүүлээ таас. Хайр юм эцтэй. За тэр хүлээж аваарай. Миний нүүрэн дээр жоохон батга матга гараа жоохон хэцүүлээ хараа энэ. Ийм амар том батга матгатай. Яг вэ та нарт тэгээд одоо угаасаа амьдрал ийм байна. Дарваатлан загналаа ийдэг сая. Бити байн байн хүн рүү залгаад бай. Хүчтэй 3 минутын дараа би ингээд танаа буудлаар буулаа гэдээ ахтар чинь бараг л 30 минут тутам нэг залгана гэдэг шиг л. Хүнд итгэхгүй юм аа. Би ингээд гэрээсээ гарч ийна гэд би цагийн өмнө хэлсэн л дээ. Гэхдээ одоо гарч ийн. Яг үн тэгтээ ялгаагүй шүү дээ. Цагийн дараа гарах одоо гарах хоёр чинь. Гарч ийна л гэсэн бол гарч л байгаа гэсэн үг шүү дээ. Чахан хүлээцтэй бай. Ирүү ирүү гэж хуцаж чинь. Эди. Ардаас нар тусаад би гэрэлтсэн үү сая. Бараг л бурхан шиг харагдсан багтаа энэ гуравт урд явж байгаа. Өөрөө өөрийгөө хөргөө л чавс. За за одоо би метрон суулаа тэгээд эдтэй уулзчаад эргээд бичиж. Түр ба бай. Одоо ингээд метронос нэг буудлын яваад буудаг. Би тэгээ буучлаа одоо эдитэй уулзах гад эди намайг хүлээж авах хэвээр нэрсэн юм уу? Яаруулаад зүгээр ирээгүй юм биш үү? Энэ ирээгүй ш тараа. Энэ ийм зөв юм байхгүй юу? Би ингээ хууртчдаг байхгүй. Энэ ингээ хууртчдаг байхгүй юу? Эди мөнгөчи. Хаана тэр маар ална. Би ч та энэ эди хүүхэнд хууртч хандахгүй маа. Алга тэр байхгүй ш. Байдгүй байхгүй юу? Намайг яаруулаад байсан хар дараас хар хүлэг. Би ч одоо мөр зөрөө гаргацсан. Яа гэдэг мөрөөр амьдрна гэдэг чинь энэ юм шүү дээ баг. Мм мөрөөр амьдрын шүү гэсэн. Мөрөөр амьдарч байгаа би. Юу ч юм биз. За за нөгөө эдийг олоотох я залгаад залгахаас ингээд ингээ холигдуулчихж байгаа байхгүй юу? Bad bitch. Окей, би эргээд бичье. Эди одоо ирж байна. Мөн үү тэр мөн шиг л ах юм. Юу амар бариу бэв бариу топ моп шаацсан юм бэ? Баг авгаа нарын дэлгүүр орох гэж ийж. Харуулах уу би та нарт эдийг? Тэр одоо энийг одоо Нью-Йоркийн загварын тайз гэж боддог юм уу? Яа. Энэ зүгээр just метроны буудал хөөе. Манай жоохон өвчнөтэй юм байгаамаа залуул гэдэг шиг. За зүгээр явбал яадаг юм бэ? Ч одоо оцгоноо хавьганаа зтэй. Оо яа. Өчигдөр орой 5 болтол архитаагүй юм уу? Үүрийн 5 болтол. Йоо за за ийш ингээ орлоо, би бол уцаар тооцоо хэрэгтэй гэж бичи найзуудаа. Ой. Энэ доошоо орно одоо бит хоёр. Оо яа. Оо баярлалаа. Оо яа за. Мөнгө авахгүй байгаас тээ тэгээд. За. Мөнгө төрөг үржихгүй гинэ. Харж л бай одоо. За тэгтээ ямар нэг хоёлаа ч одоо нэг ямар мөнгөгүй амтан байгаа биш. Хм? Хоёлаа 2000-ыг 2000 доллар тааруулаад шопинг хий. Энэс 2000 доллар шүү дээ. Богинохон хэмжээний шопинг хий. Чи ихтэй ямар өндөр юм бэ? Ямар ядаргаатай юм бэ? Йоо. Ой. Чи бүр нэг зүгээр зогсохгүй юм. Ингээл ах. That's my style. That's Аа. me. Daddy. А ок. За за нэг иймэрхүү дээр бид тэр бичнэ бичнэ гоё юм гарууд. Зүгээр шунгаа. Тэр ямар тэр багцтай. Чи зүгээр яасан ч тэнэг байна найз. Хуц. Артлын охин бичлэг нь гараад хайгүй эйгүү нөгөө охин хялан мэлэн гэдэг санаа зовоод уцаа доошлолчлаа. YouTube-ийн гэдэг чинь бас тоглоом биш ээ шүү найз та. Би нэрийг харуулъя та нарт. Баарт сууг аим утсан шүү дээ. Ингээ баарт яадаг байгаа байхгүй юу? Одоо эндээс метро ирэх хэрэгтэй. За нэг иймэрхүү л байна да. Civic Center Station дээр нь одоогийн байдлаар. Йоо энэ юуны чимээ мэмээ бүр алж штэ. Энийг одоо ингээд бичээд үзье да, хүлээж арай. Хасах 6 дээр зүгээр юм болоо, нэмэх 6 дээр юм болоо, юм гадаа амар чимээтэй үед одоо яах яад юм болоо энийг. Одоо би ChatGPT ороод гэсэн асуугаад. Миний тариуц жоох ядарсан л байна. За яах. За тэгээ буугаад би ийм зураг даруулаад аа учиргүй зогсоол ийм ингэж даруулаад дахиад нэг гуйж гуйж эдий гуйж нэг иймэрхүү зураг даруулаад тэгээд нэг ийм хоёр ижилхэн барилгын хажуугаар гарч яваад Автобус үлээгээ сууж гин. Яа хөдөлгөөд ёо энэ үс бүр нөгөө хөөс өргөцсөн чинь бүр одоо ингэж учир нь болохгүй. Ёо ёо хийсэд бүр бичээлээ наа бичээд байна бичсээр л байна хөөш. Ингээд нэг авто Окландд ирсэн байна. Тэгээд Окланд гээд хотынхоо одоо юу гэх юм бэ? Даунтаунд нас ирсэн байна бид тэр. Би эндээс дээр нэг автобус суух хэрэгтэй юм байна л да. Тэгээд ирдвэ нөгөөт нь одоо энэ ингээд суугаал байд. Суугаал байд. Хизээрх юм бүүм. Суусарга буцаад баг харих юм шүү дээ. Ааш давгааш нь суугааг нь хараад арай. Ааш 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 ааш. Чиний яриа гэтээ сонсохдохгүй хаа. Ааш таа шүү. Аашгүй гिचиж бас биш л дээ. Манай. Хөшөө за за. Гал юм ахаа гэж. Таас ахаа гал юм аа. Яг тэгэх болоо хаа. Том болоод тань шиг болно. Оо слайд. За гэсэн чи бүр. Аа. Амар кул Амар кул күлтэй гэсэн шүү дээ. кул юм аа хүмүүс. Тэр бүр ингээд спикер хангинуулчтай яаж л дуу тавьж байгаа дуун бүр бүгдээрээ бүр. Тэгэхээр ойлгохдохгүй. Миний англи хэлтэй муугч хэлэх үү? Яаж зах тэдний англи дуунуудын нь ерөөс учрыг ойлгохгүй юм аа. Нөгөө яаж л нөгөө Англи дуу гэж. мэддэг зэдэг дуу муу ч юм уу юу байхгүй нэг шаал гаргийн гаргийн юм. Тэрэн дээр өөрсөө хөөрөн байсан. Дуусан дундаа өөрөө байсан. Дуусан дундаа би чинь уяраад гэд манай Монголын дуунаар хичнээн сайхан билээ. Хоёлоо гоц хой. Бид тэр жоохон өвс татчихлаа. Солиод шүү дээ. Америк гэхдээ өвс бол хууль ясных гэхдээ бид тэр бүр татдаггүй амар мухаас хийж гин. Бөөлжөд идэг. Нэг удаа татж үзсэн гэхдээ ерөөсөө миний стил үнэхэр биш. Хэд бол амар шүү өвс татчаал бааранд ороод амар тайч гэж. Мөрөөрөө пив яваал явчих шүү. Чиз нэг пив уугаа цуглах текила барьж өгөөд байдаг. Ямар ичихгүй шаад юм бэ? Мөрөөрөө пив уудаг ч гэж ах шиг. Нэг харахаар л техэн дээр очиж нааш нааш текила текила гэх. Чи тэгдэг үсттэй. Шат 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 шат. Шат уяа гэдэг. Дараагийнх нь уяа гэдэг. Шото уугаад эргээл баг ёо пүү гэл эргээл харсан чи дараагийн шот барьсан. Шат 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 гэдэг амар царайтай юм зогсож байгаа гэж. Бас пив уудаг гэд худлаа хэлээд байгаа юм. Тэгэж савж уудаг юм болмоор байна аа. Тийм, санхүүгийн хувьд бас айгүй риск гэж тэр чинь байна. Өглөө нь хараад ёо. Би тэгээд өглөөс ирсэн. Өчигдөр дөрөв текила шот үнэгүй болсон. Эди нийтдээ баг ингээд хэдэн текила шот аваад ууцсан. Өөр өрөөл гэж авсараа байгаа. Заримдаас микагаа олгочихноо тий. Тийм, заримдаас микагаа олгоно. За нэг тиймэрхүү иргэд бичиж. Хоёр ингээд Автобусны арын судал суучлаа. Юу бүр далаа малаа харагдаад бүр балаарч өглөө ч юу болоод байгаа. Дээр ирчлээ. Гинт далаа дээр ирчих юм. Шууд beach дээр найз. Одоо ингээд бүр beach мэж дээр ирээд одоо ингээд Бүрээс шууд beach бикини аваад тэгээ шууд далаар уурлаа. За. Энэ гэхдээ ягаад энэ хараа ингэжсэн аа ингээд харахаар энэ ингээд одоо бичигдгээ болчт юм байна. Цонхон дээр нь одоо бас ямар юм наачдаг юм бэ? Энэ чинь далаа харуулахгүй. Энэ нэг юм Муухай. Нанаа гардаг шурангийн автобус шиг л хатгаад дандаа. Ямар хэцүү. Тэр их хоригдох зүйлэг автобус шиг. Далаа үзэхээр болоод дал буучлаа одоо юу болоод байгаа юм бэ гэдэг. Үгүй нэг TJ Maxx-г нэг дэлгүүр ороод үзье хоёлаа гэж айгуу тэгсэн чи одоо бүр далаа малаа ороод балаараа яваад балаараа гарч. Үгүй харагдах л илүүтэй хөөж доо. Өө тийм байж тээ. Өө тэр баг манай гэр харагдаж ш доо. Удлаа л ихгүй. За бид тэр юм далаа хараадах да. Оо Алмета ч өө чи Алмета мөн билүү? Алмета ч алимтай сайхан газар юм нөө гэж. Хоцоод. Эди. Чамайг оруулахгүй гэж байна ш. Нохоо оруулахгүй гэж тэмдэглэсэн юм ш. Оо. Оо. Амар гоё харагдаж байна. I like it. Ямар гоё юм бэ? Яс сайхан газар вэ? Янаглан гитмэр үтш байна. Ой, юу алкогол арх ууж болохгүй гин, нохоо оруулж болохгүй гин. Эди ард үлдчихлээ. Нохоо оруулж болохгүй гэлцэн чи өөрхий. Аа, оо яна гол руу ис орчлоо. Бицта бицта. Оо, энд чинь ийм мэрэг мэрүүгээд бирөөс мэдээгүй шүү дээ энэ ч дөө. Юу ч мэдээгүй явжсэн. Ямар гоё. Оо ингээ хүмүүс гоё далайн бичлэг үзэх гэсэн чи би энэ чинь хуцаад. Аа, омо омо омо. Одоо л яг Америкт ирсэн юм шиг мэдрэмж төрж байна. Оо, яа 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 яа. Тэгдэг юм шиг байна. Чи алив найздаа энийг ингээ бариад зогсож одоо би далайн иргэний урдуур ингээд айгу мдээгүй юм шиг алхаад заяа. Наа чи бичлэг явж байгаа шүү. Гэхдээ яах вэ? Гой харагдаж гин үү? Би одоо тийм амар юу шиг алхаж байгаа шүү. Ой. Чи намайг бичээгүй юм шигээр би амар юм. Яа бүр иччихлээ. О тэгтээ ингээд наанасаа авдаа. Биш одоо ингээд одоо царай арай гайгүй харагдаж гин үү? За за ингээд би тэр далаа дээр ирсэн бүр ингээд балаарад дэлгүүр хэсгсэн чи бүр ингээд далаа дээр ирсэн байна. Тийм. Тийш өсрээд орчих шээ. Энэ гэхдээ сэлж болохгүй юм шиг байна. Амар хүйтэн байх одоо л. Тийм. Оо, тэнцээ хар хүн байна. Бүр хар өнгөтэй хүн мөн үү? Арай өөр арай ч хар хүн далаа дээр явж жоох хуцчуу. Энэ юу юм бол ойртол хараад. Оо, оо, нисээ яваад өглөө шүү дээ. Оо. Хүн биш ээ наа нөгөө хар өнгөтэй л шуу байсан байна. Хар хүн гэж яахаар ер нь яаж бодсон далаа дээр хар хүн ацаа яаж явах юм бэ? Хоёлаа ч бас сайхан шаадаг хоёр. Оо тэр охиныг хараач тээ. Эм орл өөр. Ой. Тэн цуцаг хөлөг хомсыг угцсан сууж ш. Тий. Бид нарт амьс үзүүлэх үү? Миний амьс амар ганган. Эдир дээр харчаад миний амьсыг амьс амьс ч урагтчих гэ хуцаад байсан. Энэ ч угаасаа юм уранхай амьс байдаг. Тийм. За явъя. За. За яа яа. Яа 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 гэж. Яа. Ой юу вэ? Оюун яадаг мод юм бол дээр цэцэгтэй юм уу жимстэй юм уу гэж. Жимстэй юм шиг харагдаг цэцэгтэй мод гэж. Оо ёо, яас байгаль ихтэй ойрхон амьдэрдэг юм би энэ алхмаад алмаад алмаад алмадыг ёо Аламад. Юу ёо чаваад байгаа. Аламера. Аламера хотынхон оо The Willows. Гайхалтай сайхан амьдарч цааддаг юм байна. Танилцлаа, орчноо танилцлаа. Айгуу зүгээр юм байна. Таалагдлаа. Сая урагшаага бас гоё харагддаг юм байна. Далаад хэсэг тийм ээ. Энэ амьдрал гоё ч гоё л юм байна даанч. Шоуд чадахгүй юм байна л да. Нөө ба баар савн дуртай хоёр энэ хоёр хүн энэ дэр амьдрч байгаа Өөрсдийгөө хэцүү яах юм юм шиг бичихгүй юм уу? Йоо ёо. Газар хоосон газар. Хоосон газар. Чи хүмүүс бас ийм үзэх дуртай юм билээ найзаа нэр ингэсэ тийм. Ингээд ийм сонирхолтой өө хараа ямар амар гоё ганган мод вэ? Оо. Оо үнэрлээд үздэй. Үхээ шаачих тийм. Оо ямар сайхан зэрлэг вэ? Мэдхгүй ээ, мэдхгүй хэн мэдхгүй одоо. Кактус л байв гэж тий гэж. Гоё юм гоё юм. За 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 одоо тэг дэлгүүртээ очиж бичээ. Би жоохон ядарчлаа гарч илээд байна бас. Тийм. Эргээд Дэлгүүр уулзах. мэлгэр бицэнгүй ядарч хударсан. Өнгөрсөн. Йоо, бүр дэлбүсэрлээ. Би тэр дэлгүүрслээд бүр бүр орой болоод гараад ирлээ. Бүр хог новцогдуулсаар агаад. Одоо тэгээд дискуп дээр таксинд суугаад буцаад нөгөө автобус автобус зон хударсан. Йоо. Йоо. Цааш нь ав. Нэг аваад ирдэ. Йоо, за, thank you. Йоо. Энэ гэрэл хасах боломж байна. За. Йоо, тэр өчнөө олон цаг дэлгүүрсээд бүр ядарцаацсан. Тэгээ буцаад автобусандаа суугаад, тэгээ метронд суугаад, тэгээ баашандаа суугаад буцаад ингэ гэрлүү явсан чинь бүр ингээд тэнхэл байдаггүй. Тэгээд таксидчлаа. Тэгээ одоо энэ хүргээд энэ өнөөдрийн влог ингээд дуусгатай. Бүр үнэхээр аим ядарлаа. Нар салхи цохиулаад өстэй. Аим Сүнтэй бүр ууралцгаагаад уурлаад хоёр талд бүрс. Чи би гэдэг гэлсэн. Уурлах хэрэг. Зодтолтгонгоо л алдлаа. Тэгээ хоёр одоо ингээ баг бүх мөнгөө дуусгацсан. Хамаг сүүлийнхаа мөнгөөр таксид тарьж гэнэ үү да бид хоёр. За ингээд эрүүгийн суугтай хамт байдагт баярлалаа. Баярлаа. Чи нэг Миний суугийг subscribe дарга хэлээд идэх хүмүүс рүү дарахгүй. Дагаарай, дагаарай, дэмжээрэй, ой, үзээрэй, Subscribe дар гэж хэлж байгаа. subscribe дараарай. Ажиллагаагүй. Хэцүү бодлоготой юм аа бид хоёр. Sub sub ой, sub хийгээрэй. За за. Дараагийн бичлэгээр уулзлаа. Bye bye.